Тэр одоо орохгүйд Германы юм тасганд голынхаа усан дотор ингээд байшингаа барайт голынхаа хажууд амьдар чвэгаа усуд байна. Чичгэн тасган. Гүүрэн дэше өргөгдтгэл юм бэ? Дэше өргөгдөд ба том монгоц мөн усан онгоц монгоц бол өргөгдтг юм болов. Энэ нас хоёр дэше ингээс салаад тэгээ нэгдэд явт юм бэ? Сонирхолтой юм байна. Хөөрхөн юм байна. За энэ их гоё хийсэн, мотор хийсэн. За энэ гоё газар байна. Цугаар хараа хашаа хийсэн. Гэхэлд би яасээ тас. Наар зүгээр цулгаар ингэ ашлах хийсэн. Модоро байшингаа дулаалцсан биш. Төлөөнийхэн модоор байшингаа дулаалцсан тийм. Хашаа ингэж хийсэн. Тэгээд энэ байшингаа ингээд нанас нь ингээд модоо төлөөнийхөө модыг ингээд тавьчихвал дулаахан байдаг байх юм. Тэгээд ингээд тавьсан баг. Заарлах шалтгаан газар байна. За эндээс ингээд за эндээс суугаа явчих юм. Зум болгоё л байх. Адаач тэг хүн амтна ч яахгүй. Цэцэг нь аваад чатцаа. Тийм байна да. Kann ich dir was zeigen? Ja, bitte. Was heißt Aussetzstelle? Ah, ja. Was heißt das? Энэ хүртэл яваал завтай ирээд тэгээд энэ нөгөө гүүр нэгдэхгүй болохоор нь тэгээд завын хараа энд хэрэгэн дээр тавиад тэгээд цэшээ явдаг юм байна. Тэгээд тэр тэнд хүрээд завын орхон тэгээд за ингэж яваад тэгээд нөгөө алруугаа ордог юм. Завын оо хин хин цаг ямар хүчтэй ирж байна. Энрүүг усан айгуу намхан тэндээ айгуу усан айгуу өндөр хүчтэй тэр болохоор ингэж гарч ирдэг юм. Энэ талын хаасан. Оо тэгсэн чинь гайгүй юм шүү дээ. Энэ чинь 30 см л шүү дээ. Эмжээг нь харсан чинь. Энэ бол тийм нэгтэй шүү дээ. За энэ зүүнийхэн амбартай. Өндрөө ингээд хөлмс залгаад барьцсан. Тэгээ үүл болохоор ширээ тавьсан очтдаг юм ааш дотор. Тийм юм шиг. Наяр уу юм байна.
Займ гоё газар ирсэн байж байна. Рупнези. Аа, бичлэх юм яг одоо тэнгэнэ манай хүн төрөөлө талхацсан. За төрөө штэ.